бисрэг үйлдвэр хүчилтөрөгчийн үйлдвэр одоо хүчилтөрөгчийн бисрэг үйлдвэр бол Монгол улс Баяр одоо яг бол 21 аймаг за төвийн Улаанбаатар хотод байгаа амарч хэмлэгүүд за төв имлэгүүд дүүргийн имлэгүүд бол хангагдсан байдалтай байна. За энэ бисрэг үйлдвэр бол бид бүхэн бас бодлогын хүрээнд тоног төхөөрөмж ин хангалтыг хийж имлэгийн чанар хүртээмжийг сайжруулах чиглэл хийгцнийг томоохон ажил байгаа. Тэр бисрэг үйлдвэр байгуулснаар имлэгүүдэд ерөнхий нэг байгууллагыг ямар давуу тал үүсэж байгаа? За ер нь бол бисрэг үйлдвэрийн ач холбогдол юу юм бэ гэд үзэхээр энэ өөр хүчил төрөгчийн хэрэгцээтэй хүчил төрөгч хэрэгцээтэй имлэгийн төсөлмж өвчлөгөө гэдэг. Энд нь болохоор эрчим тэмчилгээний төсөлмж өвчлөгөө нэр байдаг. Эрчим тэмчилгээн дээр бол нөгөө хүмүүс энгийн хүмүүс ойлгодог цохимол амьсгалын аппаратнууд тий. За мөн хүчил төрөгчийн хэрэгцээтэй байдаг. Бид бүхэнд маш их мэдрүүлсэн нь бол энэ COVID-19 салдрын энэ үед өршгний одоо үйл ажиллагаа алдагдсан юм гээд үед бол хүчил төрөгч имчилгээ заавал хэрэгтэй юм байна гэдэг зүйл одоо бүх хүмүүст бол мэдэх төч харагдсан. За гих мэдчлэн өөр бусад өвчнүүд зүрх судасны арга дутагдал, өршгний одоо арга дутагдал өөр ямар нэгэн шалтгаантай бусад эрхтний зочмод дутагдлын үед өөрөө хүнд энэ хүчил төрөгчийг заавал имчилгээний байдлаар өгөх ёстой шаардлага гардаг. Гэтэл бид бүхэнд өмнө нь бол цөөн тооны хүчил төрөгчийн үйлдвэртэй тэр нь одоо зарим имлгүүд л одоо шууд өөрөө хажуудаа үйлдвэртэй тэрүүгээрээ хүчил төрөгчөө өөрөө имлэгээ хангадаг. За бусад одоо аймаг орон нутгийн хувьд бол Улаанбаатар хот руу энэ хүчил төрөгчийнхаа баллон гэж ярддаг одоо тэрийгэ зөөж авчраад хүчил төрөгчөө цэнэглээд буцаагаад аваачиж яг имчилгээндээ хэрэглэх байдлаар ингээ ашиглаж ирсэн. Өнөөдрийн байдлаар ингээд байршуулад үйл ажиллагаанд оруулаад байгаа бисрэг үйлдвэрүүдийн ач холбогдол нь юу юм бэ гэхлээр тийм ээ имлэг бүр өөрөө одоо гаднаас ямар нэгэн тээвэрлэлтээр хүчил төрөгчийг авчрах шаардлагагүй боллоо гэсэн үг тийм ээ. Энэ өөрөө цаана нэгдүгээрт тухайн хүчил төрөгч хэрэгцээтэй тусламж имлэгийн тусламж үйлчлэгийг ямар нэгэн төвч хэрэгдлгүйгээр шууд одоо өвчлөгч хүнд хүрэж гин гэсэн хамгийн түрүүнд. Ингэхээр имлэгийн тусламжийн чанар мэдээж нэмэгдэх ёстой гэж нь тооцоолын үүднээс энэ бүтээн байгуулалт үйл одоо суурилуултын ажиллагааг бол хийсэн. Хоёрдугаард энэ өөрөө хүчил төрөгчийн зөөвөрлөх энэ процесс байдаг. За ийм зориулалтын хүчил төрөгчийн баллон үнд болохоор хүчил төрөгчөө цэнэглүүлээд орон нутг руугаа машинаар тээвэрлэдэг. За энэ өөрөө хүчил төрөгч өөрөө өрмөцнийг онцлог нь болохоор бас хөдөлмөрийн аюулгүй байдал бас эрсдлийн одоо эрсдэл дагуулж идэг асуудал байдаг л да. Энэ өөрөө болгоомжгүй ямар нэгэн байдлаар унгах одоо тий гэх мэтчлэн ийм юм бол энэ өөр аюултай байдаг процесс баггүй. Тэгэхээр энэ бол бас өөрөө аюулгүй байдлыг хангаж байгаа. Имлэг болгон өөрийн бисрэг үйлдвэртэй болчоор энэ зөөвөрлөлтийн процесс байхгүй болно гэсэн үг. Ингээд энэ бол аюулгүй ажиллагааны хувьд бол бас ач холбогдолтой. За энийгээ дагаад зөөвөрлөлт тээвэрлэлт гэдэг бол өөрөө дандаа санхүүгийн үр дагавар гарч идэг. Бензин, тос те тийшээ заавал нэг жолооч тэрийг цэнэглэх техникчтэй ингээм хамт явах те. Тэгээд хэдэн километр зам туулах уу буцаага цэнэглээд одоо хотоос авчирна те. Гэх мэтчлэн энд бол эдийн засгийн зардал гарч исэн. Энэ нь болохоор бас хэмнэгдэх ийм болцоо бол бүрдсэн гэдгээрээ энэ бол улс орон даяар хийгдсэн маш томхон одоо бодлогын чин чанартай эмнэлгийн төслөмжийн чанарыг хүртээмжийг сайжруулах үндэд мөн эдийн засгийн үр хэмнэлттэй те мөн ийм одоо үйл ажиллагаа болсон гэж үзэж байгаа. За нийт энэ суралцагдаад байгаа 26 бисрэг үйлдвэр байна. Энэ бол Монгол Улсын засгийн газар буюу одоо эрүүл мэндийн яамны яг хөрөнгө оруулалтаар бол хийгдсэн юмуд байгаа. Хүчил төрөгчийн одоо бисрэг үйлдвэрлэлүүд байгаа. За мөн одоо олон улсын байгууллагын одоо энэ COVID-19 салдурын үед бид бүхэнд Монгол Улсад дэмжлэг үзүүлэх одоо бас хөрөнгө оруулалтын юмуд байгаа. Одоо дэмжлэгүүд байгаа. За бид бүхэн бас цаашид одоо энэ 26 газар бисрэг үйлдвэртэй болгочоод байна. Үүнээс гадна дахиад одоо хэд хэдэн газруудад шаардлагатай юм а гэдэг үндслээр гаргаад дахиж бас суйрлуулах ажлууд хийгдэж байгаа. Нийтдээ бол өнгөрсөн хугацаанд Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яамны яг энэ хөрөнгө оруулалтаар тэгээ бусад зарим одоо хэсгүүд нь бол олон улсын байгууллагын дэмжлэг зүйлтер бол нийт 26 газар хүчил төрөгчийн бисрэг үйлдвэрийг нийтдээ 15.1 тэрбум төгрөгийн мөнгөн санхүүжилттэйгээр бол энэ үйлдвэрүүдийг байгуулсан байгаа. За эдийн засгийн өршгөө хувьд бол бид бүхэн энэ юугаа
альва энэ хөрөнгө оруулалт бай тоног төх өрөмж өндөр өртөгтэй тэр дундаа өндөр өртөгтэй энэ тоног төх өрөмжийг одоо суйрлуулахаа өмнө бол яг аль бүсэд аль имлэгт тавих юм бэ тэ тэгвэл илүү өртөмжтэй юм бэ гэдэг байдлаар бол судалгаагаа хийж явдаг. За үр санхүүгийн үршгийг судлаад үзэхэд болоход жишээлбэл одоо Завхан аймагт гэхэд бол энэ бэсрэг үйлдвэрийг тавьснаар одоо жилд тухайн имлэг одоо 100 орчим сая төгрөгийн хэмнэлтийг гарах боломж байна гэдг нь харагдсан. За энэ нь нөгөө төрүүний ярьсан замын зардал те хүн хүчний одоо хот руу явуулах буцаах одоо ойрхон тэрнээс цэнэглэх гэдэг энэ бүх зардалт бол бид нэр 100 орчим сая төгрөгийг хэмнэх боломжтой байна гэдэг бол тооцоол гаргасан. Халдвар төвчин судлалын үндэсний төвийг бас жишээдтж олно. За энд бас бэсрэг үйлдвэр хөчөл төрөгчийн бэсрэг үйлдвэр ажиллаж байгаа. За энэ жишээлбэл энэ өнгөрсөн одоо 21 оны цар тахлын үед тухайн имлэг нэг сардаа энэ хүчил төрөгчийн өөртөө үйлдвэрлээд имчилгээндээ шууд хэрглэж байгаа энэ байдлаасаа 30 сая орчим төгрөгийн одоо сардаа имлэг бол хэмнэлтийг гаргаж чадчихна гэдэг бас тооцоол үрдүн харагдсан. Ингэхээр өөрөө бэсрэг үйлдвэр бол яг бодлогын чанартай, олон талын үржигтэй, бодлоготойгоор хэрэгжүүлсэн энэ хөрөнгө оруулалт одоо зохион байгуулалт шинмиг одоо нэвтрүүлсэн одоо ийм үйл ажиллагаа болсон гэж үзэж байгаа. Энэ хүчил төрөгчийн бэсрэг үйлдвэрийн нэг давуу тал үрдүн нь бол бас аймгийн нэгдсэн имлэг, аймгийн имлэг бүсийн орчлооны төв дээр гарч байгаа. За энд бол тухайн суйрлуулгдсан одоо бэсрэг үйлдвэрийг тухайн аймгийн имлэг бүсийн орчлооны төв бол ганцхан өөрийнхөө хэрэглийг хангаж өгсөхгүй одоо яг өөрийнхөө аймгийн эсвэл өөрийнхөө аймагт ойр байгаа сумдын хэрэглийг бас тухайн сумаас ирсэн хүчил төрөгчийн хэрэгцээтэй болтлооны цэнэглээд ойрын цаанд бас тээвэрлэх ингээд түгэх ийм бололцоогоор хангасан. Ингээд нэг аймагт байгаа бүсэд байгаа бэсрэг үйлдвэр зөвхөн өөрийнхөө имлгийг биш бусад сумдуудынхаа энэ хэрэгцээ төвчл төрөгчийг хангаад өгч байгаа. Ингээд бид нэр бас зэн тээвэрлэлтийн зам байна, тэ дийн засгаа байна, тэ хугацаа байна, тэ энэ бүхнийг бол хэмнэсэн үр ашигтай төхөн байгуулалт одоо хөрөнгө оруулалт болсон.